хуулийн төсөл хилцж байна. Ер нь коронавирусын сөрөг нөлөөллийн үед Монгол Улсын засгийн газраас олон хуулийг оруулж ирж ирсэн. Бид бол өнөөдөр ард түмнийхээ эрүүл мэнд, эдийн засгийн төлөө энэ асуудлыг үг дуугүй дэмжиж ажиллаж ирсэн. Гэтэл өнөөдөр энэ оршиж байгаа хууль бол үнэхээр дэмжих боломжгүй асуудал байна. Энэ хөгжлийн төслийн жагсаалт гэдэг энэ багтсан энэ багцуудыг өнөөдөр энэ хилцээ хийж шууд өгнөл гэсэн ойлголтыг оруулж байна. Энэ төсөл санаалагчдаас энэ тайлбарлаж байгаа шууд гэрээ бишээ, энэ хилцээ хийн гэдгийг энэ та нар ойлгохгүй байна гэж тайлбарлаад байна. Энтэй санал нийлэхгүй байх шүү. Энийг тоо юу сүлдүү гэд хайдагтай адилхан юм энд тавьж болохгүй шүү дээ. Дээр нь энэ асуудлыг бүлгээр хилцсэн юм Монгол Ардын нам. Өнөөдөр та нар өнөөдөр авилгал албан тушаал ашиг сонирхол хууль ёсыг дээдлэнэ гэж ард түмний зөндөө юм ярьж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр ийм ашиг сонирхлын зөрчилтөй хууль ёсыг дээдлэх зарчимтай зөрчилдсөн ийм хуулийг оруулж ирж байгаа нь энэ танай бүлгийн зарим гишүүд энд ил тодор ярьж шít. Дээр нь энэ гүйцэтгэлийн баталгааг бууруулсан ийм сайн зүйл байна. Энэ гүйцэтгэлийн баталгааг бууруулсан энэ асуудал бүх төслийн хөтлөрт хамаарахдах уу? Зөвхөн одоо хөгжлийн энэ төслүүд хамаарахдах юм уу гэж нэг ийм асуудал байна. Энэ төсөл санаалагчаас тэр 5% нь 10% нь бид нар энэ төрийн өмчгэд юм яриад байна. Ингэж болохгүй. Өнөөдөр бол хууль дээдлэх зарчим хууль ёс гэдэг чинь 5% байна уу 10% байна уу гэдэгт ярихгүй шүү дээ. Хууль хэрэгжих тоо л ярих хэрэгтэй. Энэ дээрээ сайн цаашдаа бас бодож явах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд нэг хоёр асуудлыг асууя. Энэ 34-ийн 1-12 хилэлцээний явцад авсан мэдээлэлд үндэслэн тендерийн баримт бичгийг боловсруулсан нь энэ хуулийн 11-2 заасныг зөрчсөн гэж үзэх үндэслэл байхгүй гэж байна шүү дээ. Энэ чинь юу гэсэн үг юм? Тэр одоо мэдээлэл хилцээр хийгээл ямар нэгэн буруу зүйл гаргаад шийдчихсэн байвал энэ нөгөө тендерийн хууль зөрчсөнийг авч хилцэхгүй гэсэн ийм агуулгыг оруулж ирсэн байна гэж үзэж байна. Энэ талаар тайлбар авъя. А дээр нь хилэлцээнд оролцсон этгээд тендерт санал эрүүлэх эрхтэй л гэж заасан байна. Энэ 34.113. Тэгэхээр зөвхөн хилцээр хийсэн хуулийн этгээд энд оролцдог бусд этгээд оролцож болохгүй гэсэн ийм санааг оруулсан байна гэж ойлгож байна. А дээр нь энэ хуулийн 13.3.3 дахь хэсгийн энэ дээр энэ хөгжлийн төслийн жагсаалтанд орсон төсөл арга хэмжээнд чаардах санхүүжилтийн 30-аас доошгүй хувийг төрийн өмчөд эсвэл төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд санхүүжүүлэхэд энэ хууль дагж мөрдөхгүй гэж энэ төрийн өмчийн компани санхүүжүүлэх гэдэг юм уу? Энэ ямар ойлголт байна? Энэ талаар тайлбар авъя.